Улсын их хурлын гишүүн Лувсан Сэрэнгийн энэ хамтлал 2012-оос 2016 он Хөвсгөлийн төмөн олноо төлөөлж төр сонгогдсон түшээ. Төвний хувь Хөвсгөл нутгийн унган хүү учраас цаг ямар сонгогч төмөнтэйг ойр байхыг эрмэлсэн. Төмнөө төлөөлж төр суулсан зорилго нь энгийн атлаа хаяалаа. Оросын холбооны улс Америкийн нэгдсэн улсаас эрдэм ном өгдөж ирсэн хүний хувь Монголын хөрсөн цаашлаа Хөвсгөл аймгийн дунд сургуулиудад гадныхны сайн туршлагын шанд татаар зорж явна. 2012 оны улсын хурлын сонгуулиар Хөвсглийн ард түмний итгэлийг хүлээж улсын хурлд элчээр сонгогдсон гишүүний хувьд 2012 оноос эхэлж улсын хурлын гишүүнийхээ цалингаар бизнесийнхээ орлогоор одоо Хөвсгөл аймгаас Улаанбаатар хотод суралцж байгаа оюутнуудынхаа дунд оюунлаг хөвсгөлчүүд гэдэг юм тэтгэлгийн санг байгуулсан. Энэ тэтгэлгийн сангаар өнөөдөр нийт 280 оюутнд 200 орчим сая төгрөгийн одоо тэтгэлгийн санг олголоо. Хөвсгөл аймаг 11,000 оюутантай. Энэ тойргийн гишүүн улстай болон орон нутгийн урлаг, сурлаг, спортын өндөр амжилт гаргасан оюутнуудад өөрийн цалингаараа сан байгуулж тэтгэлэг олох төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлсэн оюутан залуус их урам өглөө. Түүнчлэн тэтгэлэг төлбөрөө жил бүр өргөжүүлэн 2-оос тийш оюутантай айл өрхийн нэг оюутан тэтгэлэг олох журмыг нэмж тусгасан нүдэн олсон бодлого болсон юм а. Учир нь жил бүрийн хичээлийн жил эхлэхэд ар гэрээ хэнтэн сургалтын төлбөр баггүй ачаа өрүүлдэг. Оюутны сургалтын төлбөрөөс гадна дотор байна. Хичээлийн хэрэгсэл хувцс гээд санхүүгийн хэрэгцээ юу сондгол вэ? Аав ээжийн нуруунд дээрх энэ хүн тачаанаас их хамгаалалтай гишүүн өнгөрсөн 4 жил үргэлжлэж нийт 300 гаруй оюутанд тэтгэлэг олголоо. Батхойр гэдэг би Хөвсгөл аймгийн Баянзүрх сумын хараат удирдлагын ахтамд сурдаг 3 дугаар курсын оюутан. Тэгээ энэ хүү тэтгэлэг төлөхөөр маань энэ жилдээ 2 дахь жилдээ оюутнуудыг хамрагдуулж байна. Тэгээд 2 дахь жилд нь би энэ жил тэтгэлэг төлбөрт бас хамжлалтай хамрагдсан байгаа. Энэ хүү тэтгэлэг төлбөр маань болохоор бас би бол нүдэ болсон маш ач холбогдолтой тэтгэлэг хөтөлбөр гэж бодож. Их хамтлан гишүүний тэтгэл бол маш цайгүй болсон. А залуучууд руу шигсэн маш ширхтэй тэтгэлэг болж байна. А тэгээ нэг юм үг гэдэм л да. А 3 сар ажил хийгүүл одоо ногоо тэр 3 жилийн ажил хийгүүл мод тэр бүхнээсээ их ажиллаа хийх юм бол хүмүүс тандрилаа зөвлөдөг. А тийм болохоор би одоо их хамтлан гишүү одоо оюут залуусхын төлөө эх орныхоо төлөө оюут залуусхын төлөө ажиллаж байгаад маш их сэтгэл хангалуун байна. Бүгдэд оюутны хөвсгөл 2014 оюутны тэтгэлэг тэнцэндээ одоо баяртай байна. Тэгэхээр энэ тэтгэлгийг одоо ивент итгэж байгаа. Улсын хурлын гишүүн энэ хамгаалалтын танд одоо